Бага нар дүүргийн нийгмийн ардчлал Монголын эмэгтэйчүүдийн холбооны гишүүд дүрд болгоно хэлээ. Тэд шийдвэр гарах түвшинд эмэгтэйчүүдийн оролцоог нэмэгдүүлэх, эмэгтэйчүүдийн хөдөлмөр эрхлэлийг дэмжих, хүчирхийлээс хоолоогоо нэгтгэх зэрэг олон асуудлыг хилцэж шинэ тэргүүн тэргүүлэгчтэй сонгожээ. Улсын хэмжээнд шийдвэр гаргах түвшинд эмэгтэйчүүдийн оролцоо 13% байгаа нь хангалттай үзүүлэлт биш гэж Багнуурын нийгмийн ардчлал Монголын эмэгтэйчүүдийн холбооны гишүүд тодтоглоо. Дэлхийн улс орнууд өндөр албан тушаалд эмэгтэйчүүдийн төлөөллийг дор хаяж 30% хүргэх шиг тогтсон. Бид ч үүнтэй хөл нийлүүлэхийн тулд өөрсдийгөө чадваржуулах, эмэгтэйчүүд бие биенээ дэмжих замаар манлайлагчдыг бэлтгэх шаардлага тулгарч байгааг хэлж байна. Одоо жишээлх юм бол Дүүрэг Орон нутаг, Сум аймаг энэ түвшинд бол одоо шийдвэр гаргах түвшинд эрэгтэйчүүд илүү байдаг. Гүйцэтгэх одоо цэцэрлэгийн хамгийн газар одоо дэрэгт эхлцүүдийн дарга нар одоо соёл боловсролын салбарт одоо эмэгтэйчүүд ингэ төлхөө ажилтг юм билэ. Тэгэхээр ер нь бол эмэгтэйчүүд одоо улс төрийн нөхцөл байдлыг ч гэсэн зөөлөлдөг гэдэг үүднээс авилах хэл гахуулд одоо автагдахгүйгээр ингэ ажилтг гэдэг үүднээсээ бас эмэгтэйчүүд бас шийдвэр гаргах түвшинд илүү олон байх юм бол одоо нөгөө ээжтэйгээ байгаа хүүхэд шиг тийм ээ бас одоо улс орн маань илүү зөөлөн бодлоготой ийм явах юм болов уу гэж миний хувьд таардаг. Багнараас сонгогдсон улс их хурлын гишүүн сандаг очир эмэгтэйчүүдийн хөдөлмөр эрхлэлтийг дэмжих үүднээс зөвхөн эмэгтэйчүүдэд зориулсан уян хатан нөхцөлтэй хөнгөлөлтэй зөвлөлийн үйлчлэгийг бий болгохоор ажиллаж байгаа юм байна. За үүний тулд ямар шийдэл байж болохыг нийгмийн ардчлал Монголын эмэгтэйчүүдийн холбооны салбар хорооны хурлаар ярилцсан юм а. Тэгээ өнөөдөр эмэгтэйчүүдэд тулгараад байгаа асуудал бол хамгийн гол нь одоо өрх толгойсэн эмэгтэйчүүдийн асуудал. Тэгээд хүүхдүүдийн хөгжлийн асуудал дээр, тэгээд хүчирхийллийн асуудал дээр нэлээд анхаарч ажиллах шаардлагатай нийгэм тулгараад байгаа гэдгийг онцолж хэлэх шаардлагатай гэж үзэж байна. За манай Дүүргийн нийгмийн ардчлал Монголын эмэгтэйчүүдийн холбоо бол эмэгтэйчүүдийнхээ төлөө маш их үйл ажиллагаа явуулдаг. Нэгдүгээрт болохоор зэрэг одоо эмэгтэйчүүдийг ажлын байраар хангах, эмэгтэйчүүдийн хүүхэд эмэгтэйчүүдийн хүчирхийлэлтэй тэмцэх эдгээр одоо эмэгтэйчүүдэд хамгаалах гэсэн ажлуудыг хийж ажилладаг. Үүнээс болоод эмэгтэйчүүд манаас дүүрэгтэй болол маш олон ажлын байраар хангагдсан ийм ажил үйл ажиллагааны ерөнхийдөө бол ер нь хүүхэд эмэгтэйчүүдийнхээ ирээдүйн төлөө манлайлагч болж явдаг аа. Чуулганы үеэр салбартаа тэргүүлэн ажилласан шилдэг эмэгтэйчүүдийг шагнасан Багнуур дүүргийн боловсрол цогцлбор сургуулийн захирал Буян Ишиг нийгмийн ардчлал Монголын эмэгтэйчүүдийн холбооны шин тэргүүнээр сонгогдсон юм аа.